За, өглөөний 6 болж байна. Өдрийн 6 холбонд одоо босч бэлдэнэ дээ. Эхлээд миний сценад мак жаргалтай бацан унтаж байна. Аа, үнэхээр босоход хүнд байна. Тэгээ жоохон л унтмаар. Гэхдээ намайг зорилго маань сэтэл. За, будгандаа орж гараад ирсэн. Сая будгандаа орж байхдаа нэг юм олж мэдлээ. Тэр нь юу вэ гэсэн чинь нөгөө пудр, нүүрний пудр гэдэг шүү дээ, тий. Тэр чинь powder гэсэн үг юм шүү дээ. What? Анх удаа л мэдлээ. За, тэгэхэд үнэхээр энэ үнэр та нар өглөөний энэ чийгний үнэр үнэхээр тасаг байна нэр. Гайхалтай. Гэтэ мак гүлэг минь чинь амрах гэж ирээгүй шүү. Унтаалах чи амрах гэж ирээгүй шүү. <laughs> Аа, гайгүй унтсан шүү бас. Өнөө шинж. 8 8 цаг унтсан юм байна. Аймар нойр хүрсэн. 3 шөнийн нойр хүрсэн чи. Цааш явж байгаа чи. За, өнөөдөр миний анхныхаа сценд орох гээд энэ Шаамар сумын төмөр замын өртөө Тоочик руу явж байна. Би 40 хэдэн Тоочик гэлээ. 43 гэлээ. Тоочик руу явж байна. Тэнд нэг гоё сцен байгаа. Тэгээ сая мейкапаа хийлгэчээд нүрийнхээ сценийхаа хувцсыг өмсөж явж байна. Яа, сандарч. Юу өмссөн бэ? Харин тийм ээ. За, энэ киноноос үзээрэй. Энэ гоё юм болох гэж байна. Зодуулдаг болохоор жоохон муу хувцас өмсчихлээ. Та сайн уу? Одоо барьцаад болох гэж. Ямар аймар дугуур ба тий. Ямар аймар дугуур. Яг болж байна. Йоо. Яг гоё. Тэгээд хараа одоо ингэмээр энэ залуусаа. Нэг юм налаа ичлээ. Та нарыг хүчээр ингээд өөрсдөө Дүү нарт бол аймар зодуулж байна уу. Гэтэ амьдрал дээр бол би алга нэр шүү. Тэр нэг нэг шүү дээ. Дүүтэйгээ хоёр студенттэй хэсэг. Тэндээс авчирсан юм уу? Анхаар явсаа, бэг явлаа. Яа, зүүн царайтай муур байна даа. Энэ муурнаас план шилжлээ. Мак. За, өнөөдөр эхнийхээ shot ыг, хамгийн анхны shot ыг явууллаа. Ямар вэ? За, ёстой маш хүнд сценд ороо гараад ирлээ. One shot. Йоо, баахан л нааш цааш гүйлээ. Гуяны булчирхай цочлоо. Хөлөрлөө. Аа, Сэтгэл ямар байна? Гоё штэ. Гоё нэ. За, ер нь бол кинонд тоглох хүсэл мөрөөдөлтэй гэж өөр их ярьдаг. Одоо хүсэл мөрөөдөл чинь биелж байна. Энэ талаас юм яривал. Мөрөөдөл биелдэг юм байна. Гоё нөө ямар ч гэсэн нэр. Нэг ч гэсэн кинонд тоглоход үхчихсэн гэж боддог байсан. Одоо үхэхэд харамсах юм байхгүй. Баяртай. Тий. За, Макийг насыг таасан хүнд шагналтай шүү. Энэ одоо хэдэн настай хүн бэ? Таагаараа байна. Ерөнхий зураглаач Золоо. Яаж ядарч байна? Айгуу дөнгөж эхэлж байна уу? Эхний хоёр өдөр ингэдэг юм дөө. Дараа дараагийн өдрөө самраа ахын дөө камера. Одоо үхэхгүй шүү дээ. Ах юм бай. Яа. Нэг карма дээр барайл те. Худлаа flex. Flex. За, бид нар ийм гоё газар байрлаж байгаа. Манай Шаамарын ерөнхий боловсролын сургууль нь айгуу гоё юм байна. Дотроо ийм гоё саад байна. Тэр гоё сагсны талбай байна. Хүлэмж байна. Ань ямка байна. Гоё юм аа. За, тэгээ бидний байрлаж байгаа дотуур байр бол энд. За, үдээс өмнөх гадаа зураг авалтуудаа бүгдийг сайхан хийгээд дуусчлаа. Одоо бүгдээрээ орж өдрийн хоолоо идчихэд тэгээд дараа нь сумын эмнэлэг рүү явна. Эмнэлэг дотор. Дараагийн баахан зураг авалтуудтай. Ой, энэ чинь хэн билээ? Аа. Манай хувцсны зураач Нина гэж. Явж байна даа. За. Тэр хаар. Охидууд ингээд Игнээс энийг авч очиод хоол ундаа зохицуулаад л явж байна даа. Би чиний найз. Ой. Ой. Яа. Оо. Өнөөдөр миний хэсэг маш бага байна. Өөр өөртөө одоо ингэж л цаг зарцуулъя даа. Баахан унтав уу? Ой, сайхан унтлоо. Одоо ойр тайлагдаагүйгээр л ёстой сайхан л нойр тайлагдаж Аа, тайлагдаад шар яриад байгаа. Шар тайлагдаа. Йоо, юу бол. Зүгээр суухаар зөлгөд сууг. Аа. За манай йогагийн хэллээ. Наад үл чинь бүр 3 4 аалз байна. Алаад өгөөч. Хүч тэгэл та. Тэгэл та. Аалз хашгирагч мак. Мус аалзад хаана? Йоо, бүр сайн. Зүгээр мэдэхгүй эндээс ингээл гараал гадаа гарахын хооронд шүдээ явааж байхад тэр юм шиг 90 50 ярьчих. Тэгсэн чинь ингээл нэг том аалз 3 4 ингээд авсан. Йоо, зүгээр би өө. Маг чиний үс чи яг аалз шиг харагдаад нэг байгаа. Үгүй чамаас айгаад. Тэгээгүй. Энэ араа энэ хэдэн аалз байна гэж. Манай дэги айгаа тийчээ бас нэг байна. Яаши аалз ааш юм уу? Аа. Алаа. Аа, манай өдрийн хоол ирсэн. Тэгээ бараг дуусч юм даа. За өглөө 6 шир 6-таа явж явж байгаад одоо өдрийн хоолнд орж байна. Өглөө сүүтэй будаа идчихээд гарсан болтой. Болтой. Тэгээд юу яг өлсөж өлсөж байгаад орж ирэхэд амттай хоол орохоор зүг үнэхээр хайр байдаг юм байна. Аймаар гоё зүг юм нэрээ. Энэ совшааныг ашиглаад Шаамар сумынхаа тогооч эгчдээ маш их баярлалаа гэж. Баярлалаа. Үнэхээр гоё. Талх малх нь барьсан талх малх нь юу юм бэ? Өөр. Пирог мөрог шүү тийм. Аа. Энэ бол тогоочийн гоц оёр хүн энэ суманд байна. Аймаар гоё. Ер нь кино зурганд олонтой явж аймаар ачаалалтай ажилладаг. Хоол сайн байх хамгийн гоё. Хоол жоохон муу байх юм бол нөгөө зургийн багийнхан эрч хүч нь жоохон унадаг тийм аюултай. Кино хийдэг болоог учраас энэ хэлж өглөө шүү. Кано хийдэг болоогүй. Кино хийдэг болог. Уншихаар чинь кино хийдэг болог гэж унших юм биш тийм. Аа, ерөө дотор шиг кино хийдэг болог. Аймаар гоё шүү. Баярлалаа. Өглөөний зураг авалтаа дуусч ирээд. Хоолоо идчихээд унтаад өгсөн. Сэрцэн чинь. Тавтай нойр сорой нөхдөө. Тавтай нойр сорой үсээ. Тавтай нойр сорой алтан дэлхий. Тавтай нойр сорой хасын одоо. За одоо дараагийнхаа зураг авалт руу явах гэж байна. Миний 3 сцен байгаа. 3 сцен. Тэгээд л өнөөдрийн хувьд минийх бол болж байна даа. Амжилт. Аахгүй, зураг авалт дээр хөлөө бэлтээсэн. Ха муу ёрлоод байгаа. Урлаг золиос хэрэгтэй гэсэн. Муу ёрлоод байгаа. Та нар бүр эрүүл мэндийн салбар арай. Миний тэр хөлийн эрхий хурууны хурууны хомс аймаар том байна уу? Сонин содон байна уу? Үгүй л гэж ш төө. Үгүй сонин сод наа чинь бараг дэлхийн тайлагдчихгүй нууцсан юм. Нэгт оруулж моруул. За бүр боли наадах чинь бүр махтын гэх юм бол долоон гах юм шиг нэгээр бүртгэх хэвээр. Байхгүй нүүр мөр ингээд хөхнөц. Тэгээд аавыг нь аваа зааж чийсэн аавыг нь он энэ надад заалаа. Энэ бэг чи юм л бол хүн барьж аж болчиход байгаа. За, энэ хүн ингээд байнга өөрийгөө ингээд селфи хийдэг. Өөрийгөө дурлсан юм шиг байгаа. Тэгэхээр нэр хөхөрсөн ч гэсэн царайлаг юм аа. За, ингээ влог болгоо гарна шүү дээ энэ бичлэг. Энэ чи юу? Тэгээ та нар ингээд намайг влог хийх болгондоо нүрээ будгаа хэлж болдгоо юм уу? Дандаа намайг мейкап влог хийх. Влог хийн шүү. Ингэж автна гэсэн. Миний найраа гэхдээ ямар ч Өдөр болгон нүрээ будах тийм зав алга. Тэгээ хурдан татдаг юм тий. За он найруулагч унтаад сэрэхэд нь нүүр нь будчихсан бай заяа. <laughs> Тэр тайрага өглөө сэрэхэд амын угаа нүүр нь будчихсан. Амын угаа гэж. Тэгээд чадвал салфеткээр усанд оруулчих байлаа. Тэгвэл найрагч нүрээж будацаагүй энэ урлагийн төлөө, энэ уран бүтээлийн төлөө ингэж хөдөлмөрлөж байна. Тэгээд амаа Муухай юм шүү дээ. унтаалах явна. Муухай юм шүү дээ. Унгаал храал. Үзмээ энэ зэрэгцээ явж муухай нүр нүртвэл минийх биш энэ юуны саний будгийнхь шүү. Айгүй эвгүй нүртэй юм. Яа Өө яа ёо за би буруу ойлголт өгчлөө л дээ. Ёо. Тэр наа чи яг чиний нөгөө үнэртэй үнэр чинь шүү дээ. Яг бодвол Араа маягтай. Аа за харангал ороод ирлээ. Абба абба. Юу хоёр буржгарын дунд нэг бухал үстэй. Яа бухал үстэй. Намайг нөгөө кинонд зориулаад үсээр тулгын хэсэг ургуулсан шүү дээ. Тэгээ явж исэн чи. Я парик үсэх юм уу? Йоо яриа. Чи бүр ядраад нүдний чинь дадлыг хөх хэмжээ юм тий. Улам л кунфу пандаш болоод байгаа. Үгүй харин найруулагч би нөгөө дөрөв өрөө кунфу пандагаар авсан байхгүй. Тэгсэн чинь ингээ өөрөө цаанаас томроод тах юм даа. Нэр нь доотлох хөл. За. Зураг авалт эхэллээ. Миний ажил төгсөн ирээрэй. Бай. Бай. Амар уус тий. Уйлаад угаа, уйлаад богод шүү. Гэтэ он түрүүн дасцсан хоёр. Түрүүн нэлээ уйлсан. Дасцсан. Ер нь нэлээ уйлсан. Түрүүн боохдоо. Гайгүй уус тий. Шинэ хүмүүс л хэцүү. А удахгүй тэгээ дасна дөө. Йоо ёо яаж хаж ёо ёо. Солонгосын нэг ажилтгүй цагдаа нар нэг ингэ гэмтсэн шүү дээ. Ёо ёо яаж хаж. Толгой молооч нүл өвчин биш. Та тэгсэн чи уурлаа. Байхгүй. Зулаа авсан. Харин. Нөгөө нэг охин ирээд над дээр ингээд ахаа энэ нөгөө юм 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 өгнө шүү дээ. Тэнгүүт нь би аваад энэ чинь H point-д заргадаг бальзам гэлүү дээ. Аа. Тийм яг H point гэх. Хүү энэ чинь альфагийн garlic одоор л гэсэн хоёр нягтай байж шүү дээ. Аа. Үзэж хүлээ алдахгүй. Йоо. Энэ бас өөр юм байсан тийм. Үнэшлэл харагдаж байна. Юу зэн юм ээ? Яг л галзарсан юм шиг болсон биш. 10 жилд байхад те нүрээ ингэж будаж чаддаг байсан бол яг ингэж будчаад чөлөө авсан бол болох байсан байна. Авлаа. Би болохгүй шүү хүмүүс. Йоо ёо. Энэ ёо ёо. Ага ёо ёо. Толгой ёо ёо. Ёо ёо. Өөрөө мангар ёо ёо. Ёо ёо. Миний толгой гоёо. Хурдан идвэл гоё. Хурдан ч гэсэн соёо. Чи те. Одоо оройн 9 өнгөрч байна. Манай эмнэлгийн зураг авалт дуусаагүй. Орой авалаа. Орой авалт бүр айл түрүүн гарсан. Тэгэл ингээл гадаа идэл. Гэхдээ гоё. Гадаа юм халуун ногоотой тактуритан идэж байна. Аа. Зарим хүмүүс нь дотор хоолоо идэж амжаагүй л байна. Би дөнгөж сая миний зураг авалт дуусаад гарч ирээд чи гэхдээ хоолоо идэж буцаж байгаа дахиад надад нэгсэн байгаа. За оройн хоол гадаа. За манай Бек оройн хоол хүлээгээд Амар өсч. Баярлалаа. Харин тэгээ хүсгээ. Кардуг уу манай гайз. Өө энэтэй хоол идэх ямар хэцүү юм бэ? Аягаа барьж чадахгүй шүү. Эрүүл мэндийн төв. Эмнэлгийнхээ үүдэнд биш нэ. Орой хоолоо ингээд. Идээ сууж чинь да. Та яагаад идчих юм бэ? Мм. Манай киноны ерөнхий ивээн тэтгэгч Манус Фарм Трейд. Альфа витамин, мультивитамин. Яа. Нөгөө нэр өдөржингөө л хэвтлээ одоо бараг нуруу цоордог бол цоор боллоо. Аль харъя. Харъя. Ерөөсөө энэ бүтээнийхээ хүчин төлүүдийг л авч байна даа. Миний оохоо усаа уух. Тэгээ ам цангаж. Анхаа. Явсан. А энийг хараа. Би зурсан шүү дээ. Аа яа. Оо бидний. Аваа. Энэ миний бодлоор ямар сайн витамин байхгүй юу? Та энийг уух юм бол бас эдгэрч магадгүй. Cut. Энэ хөл. Томат за. Нэмээ нэг. Нэмээ. Сайн уу? Энэ хөл. Томат ялта суул та. Хата томороо. Би аавыг мэдэж байхад хэрэглэсэн юмнуудыг аваад ирсэн. Энэ болохоор миний хүчингийг суллаж өвчин намдан заа юу. Энэ болохоор дархлааг чинь дэмжинэ заа юу. Хоёуланг нь сайн уу шүү за. Аха. Та одоо ер нь босно гэж байх уу? Яасан сайн жинхнээсээ угсгоо. Жинхнээсээ газ гэсэн яасан. Дотоод аюултай гэж нэмдэн шүү дээ. Яруу орлуулж авч чадахгүй гэж Сая тийчээ би аймар замжээсэн байхгүй. Жоохон нэмээд базаад өгөө. Харин тийм байх. Янгил тас. Тэгээ жинхнээсээ баахан байлаа. Нулимс дуус. Нулимс дуустал юм байна. Нулимс дуусаа сүүлдээ технологи явсан. Зэрэг. За за. Бек түрүүний миний хөл боосон. Миний хөл боосон би Бек толгой боосон. Гар боож. Гар чинь шивэртүүлж. Энэ миний нүдийг авч байгаа. За. Эмчийн зураг болсон баярлалаа. Баярлалаа. Ой. Унтаад байгаа юм уу? Аа? За энэ зураг авалт явуулж байхад ингэж унтаж мунтахгүй шүү хөөе. Унтах цагтаа унтах. Би зүгээр ингээд ухаан тусам зэрдэг байхгүй. А тэр бэлдсэн шүү. тэрийг бэлдэж байгаа юм. Ухаан бэлдсэн шүү дээ. Чи ухаан алдахгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тэр бэлдээд байгаа. Би ухаан алдсан байж бас зэрдэг байхгүй. Бас Өө чи байж 5 минут бяцлаад. Өө. Байж л та. Өө. Сэрээрээ. Энд чинь өсөө. Наа чинь чамайг үхчихлээ л гэж бодлоо шүү дээ. Зүгээр дээ хандаа маань би сэргэлээ. Ашгүй дээ. Бурхан ивээж. Тэгж ма бурхан миний талд байл. Миний муу найз өхөл охин нь яана даа л гэж бодож явлаа. Тэгвэл миний гэрээслэлээр PlayStation-ыг минь өвлүүлээрэй. Тэгнэ. Харин найздаа нэг гарыг минь билээ. Баярлалаа найз. Зүгээр дээ. Чи жинхэнэ миний найз. За. Одоо амар амар. Найз нь ингээд явлаа. Баяртай. Баяртай. Миний санаа ямар их зовсон гэж бодно. Чи миний байр байшин л санаа зовсон байх. Үгүй дээ хайртай. Базар. Чам эрэгтэй хүн байж би чамайг мэдээд байсан юм аа. Үгүй. Аа тийм ээ эмэгтэй хүн байна. Яа эрэгтэй хүнтэй гэрэлжлээ ямар их санаа минь зовлоо. Үгүй шүү дээ. Чи минь ослоосоо болоод орон гарan болчихож. Хэд хоногийн дараа хуучин хэвэндээ орно хайртай. Миний байр машин байгаа. Бүгд чиний нэр дээр хэвээрээ байгаа. Дансанд дахь мөнгө минь байгаа юу? Аа, ер нь ихэнх нь байгаа. Ихэнх нь байгаа шүү. Хонгор. Би нэг зүйлийг ойлголоо. Би бол аймар ядарч байгаа. Одоо унт. Бага ядарч. Гэхдээ бай бай. Тэдэнд ойж шүү дээ. Чи нүүрлөө зүгээр эндээс баасаар ойлгож болохгүй юу? Тонгойж чадчих уу? Тонгойж болж чадчих. Чи өөрөө бай. Өгчтэй. Би ойлгож байна. Наа чи гэхдээ миний золоо хоёр зөрж шүү. Наадах байсан бол яг тэр Ажил маань хардаа. Эндээс илүү боо. Жог өндөд байгаа. Тэглээ тэглээ. Би бэртэх гээд байна. Би бас бэртэх гээд байна. Нөгөө будаад байгаа чинь. Эргүүл эргүүл цагаа өөр өөр ач. Энд чинь Ингэж бариад энийгээрээ цохино энэгээр ингэлээ пап шидлээ солилоо. Тэгээд явахгүй юу? Эндээсээ ингэж шидсэн штэ. Тэгэхээр хийх юм шүү дээ. Тийшээ шахсан юм шиг байдалтай болгож. Тийм шиг. Жинхэнээсээ уйлмаар байсан юм шиг. Би болцсон уу? Энийг Чиний эсэнд энийг болцсон уу? Юу Тариа тариулсан. Үнэмшилтэй болгон гэж жинхэнээсээ тариа тарьчлаа. Хөл бадагчлаа. 150 жил ингээд дээр тонгочихсон. 150 шиг 140 шүү. Йоо. Йоо яаж яхад маа. Хатуу сандал дээр. Болж ирээд хоолой зогсоод байсан. Муухай гэж байгаа. Болоо. Бүксэн дээр ингээд уусаа шахсан байхгүй. Тэгсэн чинь бүксний хөлс нь бугуулсан. Очноо нүх рүү авчихсан. Тийм баримжиж байна. Тэгээ жинхэнээсээ уйлсан. Шөнийн 3:30 минут болж байна. Бид нар яг Шаамар сумаасаа 33 орчим километр яваад Туужин нарсны цогцолбор газар хүрэлцэн ирсэн байна. Тэгээ энэ гоё харагдаж байгаа цамхаг дээр нэг юм аймар гоё аав хоёр аймар гоё аз жаргалтай хэсэг авна. Жүжигчний мэргэжил сайхан. На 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 на. Тэгээд За энэ дээр би текстийг яаж өөрчлөх гээд байгаа вэ гэхээр за бид нар энд ажилласаар маркетинг унтсаар л байлаа. Чарлисон бол миний хамгийн том дайсан. Харин би.